Bueno. Bueno. Сайн байна уу? Ванчин хүү ахтай ярэ. Сайн сайн байна уу? Би юу нөө? За, танд өглөөний мэндийг хүргэе. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Зоо баярлалаа дүү. За, бид нар нийслэл Улаанбаатар хотоос удастай мэдчилгээ онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. За, баярлалаа маш их баярлалаа. За, тэгэхээр манай радиогоор дамжуулаад таны хайрт хүү, инх амар олон хайрт охин их цэцэг хоёроос нь танд зориулаад мэдчилгээ илгээсэн байгаамаа. За, тэгэхэд хоёр хүүхдээс нь илгээсэн мэдчилгээг танд дамжуулж өгье. Аз жаргал баяр баясгалан гэдэг танаас ихтэй юм шүү аваа. Амьдралын гой сайхан гэгээлэг бүхэн ааваа гэж дуудахаас ихтэй байдаг юм аа. Сайхан аавда хязгааргүй хайртай шүү. Амьдралын минь төшөлт тулгуур болсон ийм сайхан аав минь хажууд минь байгаа болохоор хүүхдүүд нь үргэлж баяртай явдаг аа. Тандаа хязгааргүй хайртай шүү. Хайртай аавда төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэж байна гэд бүх оддын дуулсан төрсөн өдрийн дууг танд зориулсан байгаамаа. За, баярлалаа баярлалаа. За, тэгээд үүний дараа дахиад нэг дуу зориулсан байгаа. Хоёлаа эхлээд төрсөн өдрийн дуугаа сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий таслаарай. За. За. Өнөөдөр бидний баярын өдөр. Үнэнч нөхримээ мэндэлсэн өдөр. Өнөр жаргалтай өргөө гэрчээ. Чин цугларда Дөрлөжсэн андуудчээ Удаан жарахын дэрийг хүсээ Уртах ирээдүйг зөвнөн ярилцаа Уян дунаа бэжийг өрөгөө Байри шири Цамрдаг болоод Бид сууга Төрсөн өдри Хатуу минди Туцайгүй чамда хүрэгэ Ами чэс заясын нэрээ Амрта дунда дуудуд шиамаарэ Адыгүр амдирдин хэнтэгэ Алтын нарны бэлтэ жаргаарэ Өнөөдөр миний баярын өдөр Үнэнч төхөд мэн энэ цугларлаа За, байна уу? А, байна. За, хайртай хүүхдүүдийнхээ илгээсэн мэдчилгээ таалагдаж байна уу? Баярлалаа, гоё байна уу, сайхан. За, тэгээд хайртай хүүхдүүдийнхэн зүгээс хоёр дахь дууг нь
Өвдө тэмүүлэн өндийж бас зогсхийн цагт өөрөөсөн дутуугүй баярлаж дэм өгсөн аминэ. Өсхийн заянд тэмүүлэн хүн болохын цагт өргөн хорвоог мэдрүүлж ухаан солгосон аминэ. Амьдралын минь төшөлт дулгуурлсан сайхан авда хязгааргүй хайртай шүү. Таньда төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэж байна гэд дуучин Ариун Баатрын дуулсан авда хэмээх сайхан дууг зориулсан байгаамаа. За тэгээд хоёлаа дуугаа сонсоод эргээд толбогдъё. Утсаа битгий таслаарай. За. За байна уу? Байна. З
За, мэдчилгээгээ хүлэн аван сонсож чадсан уу та? Мэдчилгээгээ хүлэн аван сонсож чадсан болов уу? Авлаа, баярлалаа. Тана хад болоод. Аа, шигүүндэр амжилт хүсье яг. За, яг одоо нөхөм учраад хайртай хүү өхөө ер нь ойлынгийн нь сонсоод сууж байгаа. Хүү өхөө ертөө андаж хэлэх үгөө танд байгаа болоо. Байлгүй ахгүй. Ахын хүү өртөө маач баярлалаа. Тэгээд миний хүүхдүүд энэ зулгануудын амьдрал нь ой. Ирүүл инс сайн сайхан бүжгэлэх хүсэлтэй аав. За тэгэлгээ яхав энэ хүмүүсчлэгээ ванчих байхад маань бас гинти мэлэг болсон бах. Таныхаа амьдрал энэ рогийн хамгийн сайн зах бүхнийг үсэ. Амьдрал над жаргалаар дүрэн ажил нь үргэлж өс бүдээлэр дүүрэн байгаа. Төрсөн өдрөө сайхан тэмдэглээрэ бидэнд олбогдсонд баярлаа. Баяртай. Баярлаа. За.